Бид нар өнөөдөр нэг эрүүл мэндийн болоод нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тайлан сонсч байгаа. Дараа нь энэ эрүүл мэндийн үндэсний зөвлөлийн дүрмийг шинжлэн батлах гэж байна. Тэгэхээр бас яг энэ хоёр хоорондоо уу холбоотой асуудал байгаа. Бид нар одоо ингээл жил болгон тайлангийн сонсдог. Тэгэл яг болоод болж байгаа юм аа ерөнхийдөө хэлж гээ. А тэгээ яг энэ улсын хурлын гишүүдээс салбарын байнгын мэрэгжлийн байнгын хороноос нь та бүхний одоо ярьж байгаа за энэ асуудал болохгүй нэ энэ дээр өөрчлөлт ороод ир ингээд засаараа гэж үүрэг чиглэл өгдөг. Тэгээ яг нөгөө юм дах байдгаар л орж ирээд байна л да. Одоо сая бид нар хэлж байна. Одоо эрүүл мэндийн бидний тэр гүйцэтгэлээр дамжсан энэ санхүүжилт өөрөө маш хурдан үр дүнгээ өгөх ёстой. Одооноос мэдрэгдэх ёстой байтал бас тэр нөгөө үр дүн менежмент гүйцэтгэлээр харагдахгүй байгаа тийм шүү дээ. Тэгэхээр энэ санхүүжилтийн хуваарлалтээр эргэж харах хэрэгтэй байна. Сая хэлж штэ 95% нь эмнэлэг 5% нь эмэндэр гэж тэр 95% задлаад задлах хэрэгтэй байна. Хувийн хэвшил төрийн эмнэлэг хоёрт яг ижил тарифаар за яг ижил зарчмаар үйлчилж байгаа бол ачааллын адилхан байлгах за энэ дээр бас зохицуулт хийх тарифтэр нь эргэж харах за үүнээс гадна энэ асуудлуудаа зохицуулж байгаа тохиолдолд нийгмийн эрүүл мэндтэр нь энэ 95%-аас нэг 5% нөгдөг ч гэдэг юм уу яг эмнэлэг энэ дээр 80% нөгөө хэвтэж имжлүүлэхээс аль болохоор татгалзаж хүмүүсийг өвдөхөөс нь урьдчилан сэргийлэх асуудал нэн чухал ах тэгвэл энд нь ингээд уг нь эрүүл мэндийн үндэсний зөвлөл энэ дээр толгоогоо ажилуулад ингээд сууж явах хэрэгтэй хүмүүс шүү дээ тэгтлээ өөр өөрийн хувийн компани ч юм уу эсвэл одоо зөвхөр гаднаас ингээд зөвхөр оролцоол ингээд гараа өргөөл явж ямаргүй наа. Тэгэхээр энэ үндэсний зөвлөлийн ирэх үүрэг эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-р зөвлөлийн 14-8-д заасан ирэх гэж байгаа. 14-9-д заасан үүрэг гэдэг дээр дангаараа дараа бүгдээрээ ерэн жоохон тодорхой болгоод дараа нь энэ асуудлыг хилцэхтэй энэ ирэх үүргийн яг хугацаатаа одоо тэдэнд хуралдан их хурлаар томилогдсныхаа дараа ийм асуудал ингээд за эхний цаг үеийн асуудлаар энийгээ оролцсон харин энэ хүн оролцоогүй тохиолдол одоо сая таайлж шít гадаадаас ингээл оролцсон нэдр те яаж тэр нээлттэй сонсголоор ороод улсын хурл байнгын ороогоор энэ үндэсний зөвлөлийн гишүүн болох гэж яаж хөөцөлдөж гүйжсэн хүмүүс одоо ингээл босныхаа дараа ийм хариуцлахгүй байж болохгүй шít эн чинь 3 сая гаруй хүн амын маань одоо эрүүл мэндийн даатгалын санхүүжилттэй холбоотой түүний үр дүн гүйцэтгэлтэй холбоотой асуудлуудыг бид ярьж байгаа тохиолдолд үнэхээр хариуцлагатай байх ёстой байна. Тэгэхээр энийг бүгдээрээ энийг яг үүрэг ирэх хариуцлагын энэ 14-8-9-д тодорхой болгож өгөөд шаардлагатай бол эрүүл мэндийн даатгалын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах бүрэн бололцоо байгаа гэдгийг хэлээ гэж бодож байна. За хоёрт нь яг санхүүжилтгээ түрүүн бүх гишүүд ярьж байгаа тэр мэдээж нэгдүгээр баталгаатай байх ёстой даатгалын мөнгө а хоёрдугаар энэ чинь төрийн санд хадгалуулж байгаа юм цаашдаач төрийн санд хадгалуулъя гэж бодож байгаа л энэ заавал ингэж хүү бодох хэвээр. Тэгэхээр Монгол банкны нөгөө 15% гэдлээр хүү гэдэгэд тэгвэл төрийн санд магадгүй 7.5% гэдэг юм эсвэл одоо хэдэн хувь ингэж тооцоол судалгааг нь гаргаж байгаа тодорхой хүү бодоод тэрийгэ 2024 оны төсвийн төсөл дээр тусгаад ороод ирэх бүрэн болцоо байгаа. Би сая санжаа дардаргаас асуулсан чинь бүрэн болцоотой тэгэхээр 24 оны төсвийн төсөлд хэрвээ үндэсний зөвлөл нь энийгээ сувгаад ингэх юм саналуд байна гэдээ оруулаад ирвэл бид төсвийн төсөл дээр санхүүжилтийн суулгаад оруулаад ирэх нь угаасаа зайлшгүй хийгдэх ёстой ажлын нэг л дээ. Тэгээд эдгээр мань өөрөө тоон дээр ажиллах хэрэгтэй байна гэж ярьж шв. Бид энийг жилийн өмнө л эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн тайлан хилцэж байхдаа та нар мань тоон дээр ажиллах хэрэгтэй байна. Тоон дээр ажилладаг хүмүүсийг нийгмийн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл дээр оруулах хэрэгтэй байна гэж тэгсэн. Сая бид нар тэгээд шалгуураар нэлээд л олон хүн орлоо. Одоо та бүхнээсээ бид энийг хүсэж байна. Одоо энийг нэгдүгээр энэ тариф энэ эрүүл мэндийн бидний хийсэн санхүүжилтээр дамжсан шинжилтийг иргэнт ээлтэй үр дүнтэй болгомоор байна. Бид маш том реформ хийсэн шүү дээ. Гэтэл энд иргэдэд хүрдэг өнөөдөр бухимдалтай байгаад байна. Энийг өөрчлөх хэрэгтэй байна. Тэгэхээр за